My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 5 бат чаргалын Бямбасүрэн. Надад өгөөгүй хайр бол бас олон байсан. Тэрийг өгөөгүй үнийг л би авчраа сонсгочмор байна. Зүд мэн чамд үнсүүлж арил цамаг юм. Надад өгөөгүй хайр чин миний болосон. За би хэлий зүрхээрээ сүлсээрээ яг дуусах шүү. Үнэхээр дуугаа мэдэрдэг хөөхэд. За тэгээ My Voice-ийн хэмжээнд амжилт төсөө баярлалаа. Ерөнхийдөө бол дуулалтын хувьд бол яг тийм гоё юм, драм, яг өөрөө чи жүжигэн хүн учраас юм, Korean drama ч юм, яг нэг юм киноны дуу мод болж байгаа юм аагаар өөрөө их бодож дуулдаг юм шиг. Яг тэгээ саяын дуу ч гэсэн их гоё таарчлаа. Ариун эгч байгаа сэтгэлийн хөдөлгч шиг боллоо. За, тоглолтор гоорой тий. За, би л сая цоо шин дуу сонслоо. Тэгээ дүү маань бол сайхан хоолойтой, дуундаа бас их ачаалт өгсөн ийм залуу байна. Хэрвээ өнөөдөр медигийн шүүлтүүд ороод тэнцэх юм бол энэ залуу бол олон охтуудын зүрх сэтгэлийг шахалт. Грег Дэвид чимшэг яг тэр нэг гоё юу орж иржээ. Мэдрэмж өдрөн ямар аймар юм бэ танаа үеийнхээ өрөндөө дандаа алчих гад байраа сольмор тий баг та нар бидний шүүчмээр тийм аймар өндөр төвшөнд байгаа ч үнээр гайхаж байна үү үгийг минь чагнаач намайг хүлээгээч битгий яваач те би чамд хайртай хэм үндэд бачаргалын Бямбасүрэн ийм царайдаг, ийм гоё дуулдаг, тийм ч угаасаа чи дуучин болох юм бол октодын краш тийм дуучин болох байх. Жүжигчин хүн ухраас тийм ээ тэр дуулахгүй байгаа үеэ дуулж байгаа юм шиг сэтгэлээрээ тээж авч гарч чаддгийм байна. Пауз бас хөгжим шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэрнийг өнөөдөр олж харлаа. Амжилт хүсье яд үүдээ. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 5 бат чаргалын Бямбасүрэн.